За баярлалаа. За энэ үндэсний геологийн алба байгуулахыг бол дэмжиж байгаа. Өмнө нь их хурлаар хэлцгийг ярьж байхад би энэ байр суурь илэрхийлж байсан. Тэгээд энэ уулуур хайн эрдэс байдлын ашиглалт энэ хуваарлттай холбоотой юмыг одоо бас энэ салбарын мэрэгжлтнүүд эрдэмтэд иргэний хөдөлгөөнүүдтэй нэлээд хэдэн жил одоо хамтарч ажилласан хүний хувьд бол нэг юм одоо ойлгогдоод бодлогодоод байгаа юм бол энэ манайх шиг одоо энэ уулуур хайтай холбоотой юм ингээд сул чөлөөтэй тавиад өгчсөн улс орон ер нь дэлхийд хэд байдаг юм байна. Нөгөө талаар одоо энэ хайгуулын лицензэл авсан бол ашиглалтын лицензийг бол одоо шууд дагалдуулаад өгчдөг. Ийм улс орнууд одоо олон улсад жишиг ямар байна. Зарим улс орнууд бол энэ хайгуулын лицензийг одоо өгөөд тэрэндээ одоо тохирох хөрөнгө зардлын ашгийн тооцож ажиллаа хийлгээд эргүүлээд одоо энэ эрдэс баялгийнхаа санд нөөцөд нууцлалын зэрэгтэй хүлээж аваад дараа нь одоо хөрөнгө оруулагч ашиглах ийм компаниудын дунд сонгон шалгаруулалт зарлаад тэгээд одоо ашиглалтын лицензүүдийг өгдөг ийм жишиг байна шүү дээ. Тэгэхээр энийг ер нь та нар одоо юу гэж үзэж байна? Би бол энэ геологийн алба байгуулагдж байгаагийн гол одоо ачаал өгдлөө бол би энд байна гэж би ойлгоод байгаа хүн юм шүү дээ. Тэгээд нэг ийм ахиц гарах нь үдэ гэж бодлоо бол яг байх байдгаар байх ийм аягтай байх юм бол хайшаа болох вэ гэж. За яг хөө ер нь бол тэр суур судалгааны асуудлуудыг одоо нэг зохион байгуулалтанд оруулъя гэж байгаа тийм асуудал байгаа юм байна. А гэлээ гэхдээ ерөнхийдөө энэ хурлын гишүүдэд бидэрт одоо утсаараа ярьж гэн энэ холбогдох одоо бүхэл суугаар бидэрт ирүүлж байгаа санал танилцуулгаас үзэх юм бол дахиад эргээд та бүхэн маань нэг алба байгуулад тэгээд одоо нэг удирдлага орон тоо бүтцтэй холбоотой тэгээд тэр салбарын байгууллагууд нэг шинэ алба агентлаг байгуулснаар тэгээд хоорондох одоо эрх мэдлээ булаацалдаг. Ялангуяа энэ хөрөнгө зардалтай холбоотой юмнуудыг булаацалдаад байдаг нэг ийм зохисгүй жишээ одоо энэ дотор явах гээд байна уу юу? Хэрвээ ийм байвал одоо тэр ажлын эрх ашиг л бодох болохоос биш бол ийм явцсан эрх ашигын үүднээс асуудал хандаж болохгүй болоо даа гэж ингэж л ойлгодоод ийм зүйлийг би хэлэх гээд байна л да. Одоо тухайлах юм бол тэр ашигт малтмал газрын тосны эргэлэх газар гэж бий тийм ээ. Тэрний харьяалд байх ёстой энэ ажлын зардлын доод хэмжээг, хайгуулын ажлын зардлын доод хэмжээг баталгаажуулах за ингээд лицензийн хөдөлгөөнүүдтэй холбоотой юмнуудыг нь одоо авах гээд байна. За хөрөнгө оруулалт, өртөг нөхөх зардлыг хянах зэрэг ашиглалт, олборлолттой холбоотой ийм асуудлуудыг нь одоо энэ шинэ геологийн албан руугаа шилжүүлэх гээд ингээд ийм зүйлүүд яригдаад байна шүү дээ. Тэгэхээр сая бол би төрийн байгуулалтын байнгын хороон дарга бол маш тодорхой хэллээ л гэж ойлгож байгаа. Энэ бол давын өмнө одоо ашигт малтмалын тухай хуулийнхаа хүрээндээр энэ албыг байгуулж авъя. Энэ алба бол миний тэр төрүүний хамгийн ихэнд асуусан асуултанд хариулж өгөөрэй. Би нэг ер нь нэлен жаахан улсын хэмжээнд нэг удирдлагатай нэгдсэн сантай тэр сангаа баяжуулдаг тэгээд тэр одоо тодорхой хэмжээний нууцын зэрэгэлтэд авчаад тэгээд тэрнээсээ одоо үүсгэ гэдэг шиг авдрандах юмнасаа хизээ гаргахгүй гэдгээ нэг төр мэддэг тийм юмд орох гээд байна л гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхгүй бол ерөөсөө л хайгуулын лицензийг нь хайгуулын лиценз авсан хүн бол ашиглалтыг би авна гэсэн ойлголтоо 30 жил явлаа шүү дээ. Ингээ Баттамур гишүүн төрөө хэлсэн дэлхийн бус улс орнуудад одоо газрын хэвлийн баялгаараа эхний 10-т орохор оон гэж. Тэгтэл бид нар энээсээ олж авч байгаа юм юу ч байхгүй одоо ойдлогоо хардаа. За сүмэн газар сайд асуултанд хариулъя. За Батрагдсан гишүүний асуултанд бас тодорхой хариулъя. Ер нь геологи уулархан салбарын бодлого төлөвлөлтийг одоо хэрэгжилтийг бид нар маш тодорхой төрлөөр нь ангилах, ер нь улсын нэгдсэн бодлогод оруулах энэ одоо чиглэл рүү явж байгаа гэж бол та ойлгох хэрэгтэй. Ер нь Монгол улсын нутаг дэвсгэрт бол бид нар бол ундны одоо усны чиглэлээр үйлдвэржилт, за бэлчээрийн ус барилга байгууламжийн фундамент цоор тавих одоо судалгаа, төрөл бүрийн одоо ашт малтмалын орд. За тэгэл ер нь геологийн тогтцоор нь бид нар бол одоо геологи, геофизик, геохимийн чиглэлээр нь гээд ийм нэгдсэн одоо тийм зохион байгуулалтанд оруулаад тэнд бол лабораторийн шинжилгээ хийдэг, лабораторийн туршилт хийдэг тэргүүлэх салбарт орох одоо ашт малтмалуудыг бас олон улсын стандарт нийцсэн дэлхийн хөгжилтэй бас ойртож одоо бас хөлнийлүүлж алхах ийм бодлогын одоо асуудлууд энд дарагдж байгаа гэж бодож байгаа. Тантаа санал нэг байна. Ер нь бол улс бол ер нь геологи
геологийн салбар, за дээрэс нь энэ уулуурхан одоо хайгуулын салбар, юу нэ уулуурхан салбарыг бол бас нэгдсэн нэгдмэл ийм одоо бодлогын төвчөнд бол авчирч байгаа гэж ойлгох хэрэгтэй. За ер нь бид нарын судалгааны ажлын үр дүн бас нэгтгэж боловсруулах шинжилгээний өмжтэй суур судалгаануудыг бас одоо хийх мөн цаашлаа та төлөвлөлтөө бас хийхгүйгээ шилтгаалаад энэ олборлолтын үед нэг гол горхны одоо ундраг одоо өөрчлөгдөх, гол төрлийн өөрчлөгдөх, цаа ширгэх, цүлжилт явагдах гэх мэт зүйлүүд бол энэ бас геологийн ажилдаа сайн хийдэг үгээс бас үүссэн. Сүүлийн энэ 30 гаруй жилийн хугацаанд бол бид нар шинжилгээний ухаанч байдлаар бол хандаагүй төрийн нэгдсэн нэгдмэл одоо бодлохоор энэ геологийн салбараа бол бас өгүүлсэн. За судалгаа шинжилгээний ажлуудыг бид нар бол бас төдийлөн сайн хийж чадаагүй учраас энэ геологийн салбарт сөрөг үр дагаврууд үүссэн гэж та бол ойлгож байна. Хоёр дахь энэ газрын засгийн тухай хууль хэрэгжиж эхлээс хойш 20 гаруй жил одоо 30 жил одоо бас 30 орчим жил болох гэж байна. Энэ хугацаанд бол судалгааны ажил гэж хэд замбараагүй хэрэгцээ. Одоо баахан одоо шинэ нөгөө таны яриад байдаг талбаануудыг олгосоо. Энэ талбай дээр ажиллаж хийдэг компаниуд нь байдгүй тусгаарлал авчдаг, гэрээ хийждэг, хайгуулаа хийдгүү. Эргээд болохоор хугацаагаа сунгалаар жоохон ажил хийчих буцаагаа сунгана гэдэг ийм нэг одоо самбараагүй зохион байгуулалтгүй зүйлүүд бол энэ газрын засгийн эрүүл хайгуул, хайгуулын салбарт бол байгаа. Энийг зөвшөөрлөөднөөс бид нар өнгөрсөн одоо зооны үед мэдээж бидний зүүн баянд тамсгийн ордын одоо нөөцийн хэмжээг нэмэгдүүлэх нь тухайн үед бол шинжилгээний үндэслэл тооцоо судалгаа хийж ин манайх одоо газрын засгийн салбарт үйл ажиллагаа явуулж ирсэн. Тэгэхээр энэ мэтлэн зүйлүүдийг бид нар бол одоо бас нэгдмэл зохион байгуулалтанд оруулах байдлаар бол одоо явж байгаа. Газрын засгийн салбарыг бол бас жоохон зөксөлж өгөхгүй бол энэ салбарт бол тулгумдж байгаа олон олон асуудал байгаа. За нэмээд манай харуцж байгаа асуудал харуулъя. За наа дугаар мөхөн мөхтөр. За Батэрдний шин асуултанд хариулъя. Тэгээ ер нь салбар өөрөө онцлогоос хамаарат ер нь бол үе шаттайгаар хайгуул ашиглалтын тусгай шуулыг олгож авдаг байгаа. За ер нь аль ч төрлийн ашиглалт малхлын одоо хайгуулыг хараг аргачлал цаг хугацаанаас нь хамаарат ерөнхийдөө хайгуулын тусгай шуулыг 3 жилээр олгоод 3 хурдлагчлаа 3 жилээр сунгаад нийт 12 жилийн хугацаанд бол хайгуулдаа дуусгаа тэгээд ашиглалтыгаа шилжүүлээ гэдэг юм бодлого хуульэрэгцүүлэн орчин байгаа. Энэ өөрөө хугацааны хувьд бол өөрөө яг ашмалхны салбарынхаа өөрөх нь онцлогтой яг хайгуул хийх дуусгах хугацаатай нэг уйлдуус юм зохицуулт байдаг. А энэ дараа мэдээж ашиглалт нь бол тодорхой ордынхоо хэмжээс хамаар төлөвлөлтийн өөрөнд 20 жилээр ингэ хийгдэх. Ер нь бодлогоор бол геолог аль байгуулсан бодлогоор бид нар бол Дөрөн Батэрдний шинэ хэлснээр нэгдсэн зохион байгуулалтанд оруулж байгаа. Энэ бол төр өөрөө суур судалгааны ажлуудаа бүгдийг хийж үнэлгээ өгөх чинь энгийнхээ дараа бид нар бодлогоор алигаа хувь хэвшлтэгээ хамтарч ийхээ алигаа төр өөрөө захиран зарцуулаа бодлогоор төлөө явах юм гэдэг энэ зарчмын асуудлыг бол бүгдийг шийдвэрлэх боломж үрдэнэ. За Бадман Мөгийн Батан Эрдэнэ гүшүүн нэмэлт 1 минут өгнө. За ер нь бол чиг дагуу нуу юм байна гэж ингэж ойлголоо. Тэгэхээр би одоо сонирхож нэг зүйл асуух гэдэг нь бол за нэгэн одоо томоохон нөөц нь тодорхойлогдсон ийм орд газруудын тухай асуудлууд яригдчихэж байгаа л тэгэл чимээ тасарлаа л да. Одоо харамгтайч гэдэг юм уу өөр одоо юу гэдэг юм ийм одоо улс орны нийгмийн зэрэг энэ Монгол орны чинь нэг хөгжилд доривтойхон одоо нэмэр болох үст тийм орд газрууд ерэн байна уу? Одоо бид чинь бол энэ стратегийн орд газруудаа эхнээс нь одоо их хурлаар шийдвэр гаргавлаа л тэгэл ховь руу өгөөд алдаад байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ дээр нэг хариулт өгөөч. Манай чинь бол одоо мэрэгжсэн энэ том орд газруудыг гадна дотныхтай нийлээд зовчуулдаг одоо үйлгэлэл энэ чинь бол байгаа шүү дээ. Тэгээд тийм учраас ядаж одоо нэг нэр усын нэг дурдаад мэдээд Наяа хоёр дугаар микрофон. За. Батэрдэн гүшин асуултанд хариулъя. За. Ер нь бол Монгол улсын нутаг дэвсгэр дээр бол томоохон орд газрууд байгаа. Тэр ч юм уу нийгмийн эдийн засгт нөлөө үзүүлэх хүч хэмжээний том ордуудын судалгаа материал байгаа. За энэ асуудлууд удахгүй бас ер нь нэлээд асуудал бэлтгэсэн байгаа. Удахгүй ер нь бас чуулганаар хилцэгдэх байх. Энэ өөр миний ойлгож байгаа бас байлгын зангийн хууль мөлтөө нэгцэн бодлогоо зохион байгуулалтанд бол орж ирнэ гэж төлөвлөгдөө явж байгаа хэлж болно.
Хувийн хөдөл сайд нэмж хэрэл. Я ер нь Монгол улсын энэ байгалийн баялаг шатмалтгуулын одоо нөөцөл ер нь бид нар булчсан байдлаар бол бас ингээд хэрэг байгуулын судалгааны ажлуудыг үндэсний геологийн одоо аль байгуулсна цааш нь одоо геологийн байгууллагууд үйл ажиллагаа цааш нь өргөжлүүлээд одоо явна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Жишээ нь зүүн бус, төвийн бус, баруун бус, хангай бус гэсэн бүсчилсэн байдлаар бид нар бас энэ судалгааны ажлуудыг давхар бас хийгээ явж байгаа. Улсын их хурлаар энэ геологи хайгуулын одоо нөөц тогтоох судалгааны ажилд бол анх 17 онд одоо энэ сайдын ажил томилогдоод одоо бас ирэхэд ер нь 10 орчим тэрбум төгрөгийн одоо төсөвтэй байсан. Тэгээ энэ жилийн хувьд бол одоо манай их хурлын гишүүд бас дэмжиж баталж өгсөн 24 тэрбум төгрөгийн санхүүжилтээр бол бас дэмжлэг үзүүлж бидний ажлыг бас дэмжиж байгаад бас талархаж байгаа. Ер нь геологи хайгуулын ажилд бол төрийн нэгдмэл бодлого энэ их хурлын гишүүдийн дэмжлэг төлөвцөө төлийн чухал. А зүүн бүс рүү За сумын хөдөл сайд нэмэлт нэг минут. Зүүн бүс, баруун бүс рүү ер нь Монгол улсын бас нэг ирээдүйтэй ийм одоо томоохон одоо орд газрууд болох юм магадлалтай талбанууд бол байгаа. Энийг бол бид нар улс нэмэлт одоо хөрөнгө одоо оруулалт улсын тавьж бай, суулгаж бай, энэ улс үндэсний одоо геологийн албараа дамжуулаж бид нар бол бас хайгуулын ажлыг эрчимжүүлээд эргээд их хурлаа энийг тайлагнаж мэдээлэх болно. Бас нэр усын айхтар дурдаад бас дэмий явахаа гэж би бодож байна. За мөн үндэсний баялагын сан гэд их хурлын дэргэдэх институцийн байгууллага одоо байгуулагдах юм одоо боломжууд үндсэн хуулийн дээр суугаад өгсөн. Энэ баялагын сантай холбогдуулаад бид нар бол бас 2-3 хөлбөрүүдийг бас энэ ашт малтгуулын салбарт бас бэлдэж байгаа. Үндэсний баялагын сан руугаа төвлөрүүлэх ирээдүйтэй одоо орд газруудыг бас Эрдэнэс Монгол төр төвлөрүүлэх ажлуудыг бол бид нар эхнээсээ үе шаттай хийж хэрэгжүүлээд эхэлж байгаа. За боловсруулагч асуулт сон. Хангагийн боловсруулагч